За, өнөөдөр 2024 оны 12 сарын 26-ны өдөр. Миний төрсөн өдөр. 39 нас хүрж байна. Ингээд найзуудтайгаа уулзаад төрсөн өдрийн бэлгээ авахулах гээд Пандора дээр ирсэн. Их дэлгүүрийн Пандора дээр ирээд юу юу авах уу? Ямар бугуйвчийг сонгох уу? Charm нуудаа сонгоод ингээд сонголтыг хийсэн байгаа. Тэгээд ингээд аймар гоё цагаан сарны авсан. Тэгээ цагаан сарнайгаа авсан, Пандорагаа сонгоод аймар гоё charm нууд сонгосон. Тэгээ бэлгээ авчаад би тэд гарсан байгаа дэлгүүрээсээ. Манай хэд хөгжилтөө бол бас гоё зураг даруулсан. Тэгээд ийм гоё махны газар орсон байгаа. Энэ хаалгаар орохоор айгу гоё газар билээ. Гаднаасаа яг юм модон хаалгаар ороод дотор төгчлөлт мөгчлөлт нь айгу гоё махаа гоё ингээд ил гал дээр жоохон утаж шарж өгч байгаа. Утаж байгаад тэгээд ширээн дээр авчирч өгдөг юм байна лээ. Аймар гоё ташуухай маань улаан сарнаа авчирч өгсөн байгаа. Тэгээ бөөнөрөө гоё махаа идээд пиво сожугээ уугаад тэгсэн чинь ингээд төрсөн өдрийн торт маань ирсэн. Тэгээд ингээд төрсөн өдрийн торт аваад хүслээ шивнээд хүслээ бодсон. Аймар гоё зүйлийг бодсон байгаа. Тэгээд лаагаа үлээсэн найзууд маань ерөөлийн гоё гоё үгнүүдийг хэлсэн байгаа. За, тэгээд бэлгээ өгөх гээд манай Болороо маань юм хэлэх гэсэн чинь уйлах гад. Манай энэ чи их уяхан амьтан байгаамаа. Тэгээд нөгөө манай нөгөө уулын цэнгэ Дөлгөөнөө Ундрах гурван маань бас орж ирсэн. Тэгээд л тортоо ахиад үлээсэн, ахиад хүслээ шивнээд үлээсэн байгаа. Үнэхээр гоё өдөр байсан. Тэгээ Пандораогоо авсан, Пандораогоо задалж үзсэн. Түрүүн жоохон хальт хальт сонгосон ч гэсэн яг ингээд бэлгээ ингээ авсан чинь аймар гоё байсан. Бушуухан зүүж үзмээр санагдсан байгаа. Тэгээд алтан гэрэл дүүгээрээ гартаа зүүлгүүлээд үнэхээр гоё оройг өнгөрөөсөн нэг өдрийн минь. Ой, та Пандораогоо зүүцсэн. Тэгээ бөөнөрөө зураг авахуулаад за, тэгээ бид хэд чи хоолны газраас гараад далжганаа тасна гудамд нэг ийм газар орж бөөнөрөө гоё тоглосон байгаа. Сонирхолтой юм билээ. Би ерөөс анх удаа ер нь өмнө нь ингэж тоглож үзэж байгаагүй юм билээ. Энийг цохиж үзсэн чинь эхлээ чадахгүй сүүлдээ тэгээд сурдгийн юм байна лээ. Дотроо нөгөө нэг дургүй хүнээ ч юм уу гэж одоо цохисон чинь аймар чадаад байсан. Их л сонирхолтой санагдсан. Тэгэл гадаа гараал бүгдээрээ сайхан зураг хөргөө татуулсан, тортоо идсэн. За, энд чи өстой мах руу дарж байгаа амьтад шиг л өстой нэр нөгөөмөө торт чинь дөрвөн талаас нь зулгааж идсэн байт юм аа. Гэхдээ энэ торт айгу гоё амттай торт гэсэн. Тэгээ бөөнөрөө зураг даруулаад ингээ манай салсан байд юм аа.